байна бол манай хүндчээсэн нийгмийг яхарахгүй сэрээсэн. Тэрэндээ дурлдчихсэн. 16 жилийн хугацаанд тэр хүний зохиол бүтээлийг ганц чудаар хэвлээгүү. Хэвлэх эрхийг нь алсан байгаа шүү дээ. Яг тэрнээсээ залгуул 4 жил гямдан тойрсон, 3 жил цөлөлт явуулсан, чайным шиг хатуу жил үдсэн, чайным шиг завлан туулсан. А энэ бүх хугацаанд бүгдээрээ дагуултай. Тийм бол ертөнцийн наад цаадыг таньчихсан. Хэлсэн аргагүй л хэлмэгдсэн. Энэ чайным гэдэг хүний ерөөсөө тэр үнэхээр агуу хүн гэдгийг хэлдэг жоо. Ийм их үнэтэй сайтай найзтай нэг үед амьдарч байна гэж бахархах сэтгэл байгаагүй юм байл гэдэг юм. Тэрнийг хэлчихв. Алдрын тэмдэг. А бүхлээ чадхныг үүсгэж, хатны дэхнийг өөрөө төсөн дан биш. Тэр хатны төсөөлөл нь